Инженерийн шийдэл нэвтрүүлгийн хэлж дугаар хэлж байна. Монгол улсын иргэний нисхийн салбар навигацийн үйлчилгээний өснө нэмэгдэж байгаа эрэлт хэрэгцээг хангахын тулд агаарын зам багтаамжийг нэмэгдүүлэхийн тулд техник технологийн дэвшлүүдийг үе шаттайгаар нэвтрүүлж иржээ. Эдгээрийг хэрэгжүүлэхэд Монгол инженерүүдийн шийдэл санал санаачлаг томоохон үүрэг гүйцэтгэж байна. Монгол улсын агаарын зайд өнгөрлөлт үүлдэж буй болон нисэх бодлууд хооронд нислэг үүлдэж буй агаарын хөлөгтөл навигацийн үйлчилгээ бол том төхөөрөмжүүдийг бол хариуцсан ажилтдаг. За манай алба нь бол үндсэн 3 үйлчилгээ үзүүлдэг. Холбооны үйлчилгээ, радио навигацийн үйлчилгээ, ажиглалтын үйлчилгээ гэсэн 3 үйлчилгээг үзүүлдэг байгаа. За холбооны үйлчилгээ нь бол үйлчилгээний хувьд бол Монгол улсын агаарын орон зайд бол радио холбооны үндсэн болон нөөц тавтамжаар давхар бүрхэлтийг үүсгэн найдвартай ажиллагааг хариуцсан ажилтдаг. За үүнээс гадна бол Ослын 121.5 МГц-ээр бол Монгол Улсын агаарын зайд бол бүрэн бүрхэлтийг үүсгэн аюулгүй байдлыг хангасан байдаг. Радио холбооны буюу газар агаарын нисгэгч, нислэгийн үдирдэгч холбох радио холбооны. За дээрээс нь агаарт нисж байгаа энэ агаарын хөлгүүдийг харж үдирдэх буюу энэ ажиглалтын гэсэн энэ гурван үйлчилгээ бүгдөө цогцооро хэрэгжсэний үр дүнд энэ агарын хөлгүүдээс бид навигацийн гэсэн энэ хурамжийг авах нөхцөл нь бүрддэг юм аа. За ер нь навигацийн хурамжийг бас зарим хүмүүс бас буруугаар ойлгодог. А ер нь бол олон улсын агарын орон зай бол үнгүй байдаг. А зөвхөн агарын хөлөгт бид радио холбоогоор чиглүүлэх буюу навигацийн системээр илүү аюулгүй харж удирдах буюу радио локатор ажиглалтын системээр үйлчлснийхаа дүнд одоо энэ навигацийн хурамж гэдэг юм ийм авдаг юм аа. Сүүлийн үед манайх дэвшлэг технологи шин шийдэл гаргасан зүйл нь бол дуу холбооны төхөөрөмжийг шинжлэн оруулж ирсэн байгаа. Манай туучин ашиглаж байсан дуу холбооны жангла төхөөрөмж маань болохоор аналог төвшин дээр явдаг байсныг бид нар сүүлийн 2022-оос 2023 оны хооронд хайбрид буюу холимог системийг оруулж ирсэн. Энэ өөрөө техникийн тодорхойлтынхаа дагуу боловсруулад ерөнхийдөө манайх ийм системээр явсан давуу юм байна гэж үзсэн. Ингэснээр IP технологид суурилгдсан орчин үеийн агаарын навигацийн тоног төхөөрөмжүүдтэй холбогдсон мэдээллийг дамжуулах бүрэн боломжтой болсон бөгөөд дамжуулах мэдээллийн багтаамжийг 2 дахин нэмэгдүүлжээ. Шинэ технологийн сансрын холбооны сүлжээг нэвтрүүлснээр тоо мэдээллийг өргөн зурвсаар өндөр хурдтай алдаа багтаа дамжуулж байна. IP технологид суурилсан агаар газрын радио холбооны станц, нислэгийн хөдөлгөөний үйлчилгээний ажиглалтын систем, нислэгийн сүрэн холбооны сүлжээ, дуун холбооны системийг алсын хяналт удирдлагаар хангаж чадсан байна. За энэ маань нөгөө voice communication system буюу дуун холбоо зангилаа төхөөрөмж юм байна. Нислэгийн удирдагчийн ашигладаг ажлын байр маань байгаа. За ажлын байр манай Монголын газар нутаг маань болохоор 5 бүсд хуваагдаж нислэг хөдөлгөөний үйлчилгээгээр хангаж ажилладаг байгаа. За одоо бол энд центр буюу төвийн бүсийн ажлын байрыг дуудаад гаргаад ирчихсэн сонсож байна. За энэхүү ажлын байрыг төвийн бүсийн дээгүүр өнгөрж байгаа агарын хөлгийг удирдахад ашиглаж байгаа. За сая сонсогдсон яриа маань бол Ромос Бээжин руу нисэж байгаа Air China-гийн онгоцтой нислэгийн удирдагч маань за одоо яг сонсож байгаа маань муу ялгаа байхгүй Air China-гийн Air China-гийн Ромос Бээжин руу нисэж байгаа онгоцыг яриаг сонсож байна гэсэн. За нислэгийн удирдагч маань тухайн Air China-гийн агарын хөлөгт зөвлөмж зөвлөгөө өгч аюулгүй Монголын газар нутаг дээгүүр нислэг үйлдэгт нь удирдтаг. Сүүлийн жилүүдэд технологийн шинжилэл хийж агаар газрын холбооны алсын удирдлагатай радио станцуудыг суурилуулсан. Энэ нь агаарын зайд явж байгаа хөлгийн холбоог найдвартай болгох инженерийн дэвшилтэд шийдлүүлж чадсан. Энийхээ дагуу бид нар аналог болон IP технологиор давхар явах бүрэн боломжтой юм системийг өнөөдрийн байдлаар бид нэвтрүүлээд явж байна. Шинжилэлт хийснээр бүх систем маань үндсэн болон
нөөц шугамар шилжих бүх процесс нь бэлэн болсон. Дээр нь радио сувгууд маань өөрсдөө аль нэгэн татгалцсан тохиолдолд шууд шилжин ажиллах бүрэн боломжтой ийм системүүдийг өргөнөөр нэвтрүүлж оруулж ирсэн. Мөн дээр нь аналог болон IP гэдэг маань тухайн алсын газрын агаар газрын холбооны радио станцуудын өгдлүүдийг өөр дээрээ IP юм уу, аналог юм уу, аль нь ч хамаагүй бүгдийг нь авах бүрэн боломжтой болсон гэсэн үг. Аль нэг аналог нь байхгүй болсон тохиолдолд IP-гаараа явна. IP нь байхгүй бол аналогоороо явах юм бүрэн боломжтой юм систем бүрдүүлсэн байгаа. Энэ маань болохоор манай одоо яг шин шийдэл гэж би үзэж байгаа. За тэгэхээр тэр аслагдсан байгууламжтайгаа 200-300 км радиуст ажилладаг радио станц юм уу, ардаар ESP тоног төхөөрөмжүүдийг Улаанбаатар хотод байгаа эслэгийн үзүүлэгчид нэгтгэж харуулахын тулд дунд нь дамжуулах хэрэгтэй бол. Тэгэхээр хоёр төрлийн аргаар нэг дамжуулж байгаа. Нэг нь болохоор сансрын холбоо гэдэг бусад системээр дамжуулах нэг аргаар дамжуулж байгаа. За үндсэн шугам болохоор газрын дамжуулах боломжийн шугам гэж яриад байгаа. За анхуул газрын дамжуулах боломжийн шугам нь болохоор 2006 оноос хойш 2022 оны хүртэл гадны байгууллагын түрээсийн шугамыг авч ашигладаг байсан. За тэр түрээсийн ашигласан шугам нь болохоор тоног төхөөрөмжийн шинчилэл болон одоо сүүлд суурилгдсан шинэ станцуудыг дэмжиж ажиллахгүй нэгдүгээр тоцрогдсон. Хоёрдугаарт болохоор үн өртгөөд өндөр өртгөлтэй болсон байсан. Тэрийг болохоор бид хэд болохоор инженерийн шийдэл гаргаад анхнаасаа зургийн зураа ямар сүлжээ яаж зохион байгуулах вэ гэдэг шийдлийг гаргаад тоног төхөөрөмжүүдийг зөвхөн бодолж аваад өөрсдийн инженер техник ажилчдын мэдлэг чадварыг болохоор суйрлуулад тэрийг ашиглаж ирснээр за гадны дамжуулах байгууламж болохоор нэгдүгээр төрөөсөн шугам биш өөрсдийн дамжуулах байгууламжийн шугамтай болсон өөрсдөө хариуцаж ажилладаг. За хоёрдугаарт зурсын төрөөсөн зардлыг болохоор 15 дахин бууруулж чадсан байна бид нар бол. За энэ мэтчлэн технологийн шийдлүүдийг ашиглаад бид нар бол зардлуудыг бууруулж тэгээд өөрсдийн мэдлийн дамжуулах шугамтай хоёрдугаарт болохоор тухайн мэдээлэл дамжуулах газрын дамжуулах байгууламж нь болохоор өмнө төрөөсөлж ажиллаж исэн шугамаасаа 5 дахин илүү зурсын өргөнтэй их мэдээллийг дамжуулах боломжоор хангаж өгсөн байна. Энэхүү шинчиллийн ажлууд нь олон улсын иргэний нисгийн байгууллагаас дэвшүүлсэн бодлого хөтөлбөрт нийцүүлэн агаарын навигац 2024 стратеги төлөвлөгөөний тэргүүлэг чиглэлийн дагуу агаарын навигацийн системийн нэгдмэл байдлыг хангах техник технологийг шинчлэх төлөвлөгөөний хүрээнд хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд юм. За миний хань одоо байрлах антин бол манай IPv4-ийн антифидерийн байгууламж байгаа. Энэ 5 антин маань болохоор 7.3 метрийн диаметртай ийм антин байгаа. За энэ манай антины тусламжтайгаар хөдөө орон нутаг аслагдсан байгууламжийн манай 23 сайтын бүх одоо радио, телефон, арка, ГДСБ, ардар, автен, дивор, димегийн бүх алсын удирдлагуудын бүх мэдээллүүдийг нэгтгээд нислэг хөдөлгөөн удирдлагын хяналтын төвдөр бүгд нэгтгэж ирээд тэгээд дуун холбоотын цаглаад хөрөмжөөр дамжуулагдаад нислэгийн удирдгчийн ажлын байран дээр очиж одоо агарын хөлөктө одоо мэдээлэл солилцдог одоо ийм чухал манай одоо хамгийн чухал системүүдийн нэг бол манай энэ IPv4 байгаа. За агарын навигацд хуучин ашиглагдж байсан дамжуулах байгууламжууд нь бол үндсэндээ тоон технологиор суурилагдсан дамжуулах байгууламжууд ашиглаж байсан. За тоон технологиор суурилагдсан дамжуулах байгууламжуудыг шинжлэхгүй бол радио локаторын станцууд, за бод ажиглалтын станцуудын одоо мэдээллүүдийг нислэг хөдөлгөөний удирдлагын төвдөр авчрах, нислэгийн удирдгчийн ажлын байранд авчрах боломж авчрах боломжгүй байсан учраас за 2020 оноос агарын навигацийн дамжуулах байгууламжууд шинжлэх төсөл нь эхлээд за манай холбоо мэдээлэл технологийн сургууль төгссөн за 12 инженер агарын навигацийн дамжуулах байгууламжийг шинжлэх төсөл дээр ажиллаад эх орныхоо төсөвт за улсын төсөвтөө суулгаж чадсанаар за агарын навигацийн дамжуулах байгууламжийг одоо бүрэн шинжилж 2023 онд бол ажилд оруулсан. За ингэснээр бол ер нь дотоодын инженерүүдийн хүч болцоо ашиглан амжилттай нэвтрүүлсэн гэж бодож байгаа. Олон улсад хөгжиж байгаа сансрын холбооны технологийн ололт амжилт, дэвшилт технологи, инновац, хөгжүүлэлтэд тулгуурлан судалгаа шинжилгээ хийж, орчин үеийн IP технологид тулгуурласан хиймэл дагуулын сансрын холбооны газрын станц, тоног төхөөрөмжүүдийг
шинээр суурилуулан агаарын навигацийн үйлчлэгэнд ашиглалтанд оруулах ажлыг иргэний нисгийн үндэсний төвийн холбоо навигац ажилтны албаны инженерүүд хийж гүйцэтгэжээ. Хүсээ ажилтны нислэгийн үдрдэгч сод 2-ын хэсгэн одоо нислэгийн үйлчлэгэнд үдрдлэг үйлчлэг үзүүлж байгааг түрүүнээс цохос харлаа. За Азийн зүүн хойд Азийн орнуудаас Европыг олсон нислэгүүд Монгол улсын нутаг дэвсрийг бол дамжин өнгөрдөг. За эдгээр нислэгүүдийн хувьд одоо UTC-г одоо олон улсын цагаар 6 цаг 42 минутын орчимд л одоо Монгол улсын нутаг дэвсрийн чигээр 10 орчим агарын хөлгүүд бол нисэн дамжин өнгөрж байна. За нислэгүүд улсын ажлын хувьд энэ өнгөрлөлтийн нислэгүүдийн хувьд болохоор орж ирж байгаа агарын хөлгүүдэд бол Монгол улсын нутаг дэвсрийг дамжин өнгөрөх нислэгийн зөвшөөрлийг ихний байдлаар холбоо тогтоохтой өгөөд эдгээр одоо нислэгийн өндөр хурдан одоо нислэгийн ажиллагаа ажиллагаа зайлшлалт хангагдсан байдал дүн шинжилгээ хийж агарын хөлгийн эсвэл багтай холбоо тогтож бол нислэгийн удирдлагыг явуулдгуулж байгаа. За сая одоо яг нислэгийн үед бол одоо орж ирсэн агарын хаалгууд маань хоёр өөр агарын хаалгаар орж ирээд Оросын албаны улсын нэг агарын хаалгаар гарахын тулд одоо ижил өндөртөө тэгээд албагдталтаа зайчлал анхдах нөхцөл байдал усч байгаа учраас нислэг үдрчийн хувьд бол өндөр өөрчлөх боломж тайсаг талаар одоо тодруулж нисэг багаас одоо баталгаажуулалт аваад аюулгүй зайчлалыг хангах үйл ажиллагаа хөл явуулж байгаа. Өөрөөр хэлбэл Монгол улсын хилээр автозам болон төмөр замаар нэвтрэхэд зөвшөөрөл авдаг шиг хөрш улсуудын агарын тусгай хаалгууд байдаг. Агарын нэг хаалганаас нөгөө хаалга хүртлэх нислэг үйлд хугацааны найдваржилтыг технологийн шинжтэл хийснээр бүрэн ханган ажиллаж байна. За агарын хаалга гэдэг маань бол агарын хил гэсэн үг юм. За Монгол улс нь Оросын холбооны улстай 10 агарын хаалгаар, за бүгнээр нь Хятад улстай 6 агарын хаалгаар холбогдсон байдаг. За жишээлбэл энд Полхо гэдэг агарын хаалга байна. За Полхо гэдэг нь за үндсэндээ агарын хаалга маань одоо нисгэгч нислэгийн удирдагч хоёр хоорондоо холбогдоход дуудлага нь товч бүгэ тодорхой байх тийм таван үсэгтэй байдаг баг. За энд жишээлбэл 3 атуу гүйвэлэгч ордог ч юм уу тий. Тэгэхээр Полхо, Сулоогч гэдэг юм уу тий, Саруулч гэдэг юм уу ингээд дуудхад хүн сонсоход тийм тодорхой байх хэрэгтэй байдаг. За тэгэхээр Полхо агарын хаалгаар орж ирсэн агарын хөлөг маань За энд байрлах одоо Чойблсэнд байрлах станцыг ашиглаад, за мөн баруун уртад байрлах станцыг ашиглаад, за нислэгийн удирдгчийг нисгэгчтэй хооронд нь холбоод, за Сулоог гэсэн одоо Оросын холбооны улсад байрлах агарын хаалгыг өнгөртөл одоо ингээд агарын навигацийн үйлчлэгийг үзүүлээд өнгөрж байгаа. За яг одоо Монгол улсад бол 12 цаг 48 минут болж байна. Яг тухайн цаг мөчид бол Монгол улсын нутаг дэвсгэр дээгүүр нийт 10 гаруй агарын хөлөг бол дамжин өнгөрч байна. За эндээс тухайлбал энэ агарын хөлөгдөөр тайлбарлая. За энэ агарын хөлөгдөөр Аэропост 359 маркийн энтэг агарын хаалгаар 11900 өндөртө 1001 км цаг хурдтайгаар бол яг энэ агаар энтэг агарын хаалгаар гана гэсэн одоо мэдээллийг бол манай системэнд харуулж байна. Манай навигацийн төхөөрөмжүүд нь 10 төрлийн нийт 49 станцаар Улаанбаатар болон орон нутгийн 20 хэсэг бодлуудад байрласан байдаг. Манай станцуудын онцлог нь А цэгээс Б цэг явах онгоцны нисгэгчд радио долгионоор замын задаг байгаа. Миний ажлын байран дээрээс нийт орон нутгийн хэсэг бодлуудаа давхар Чингис хаан олон улсын хэсэг бодлыг болон Буян тухайн олон улсын хэсэг бодлоотойгоо 24 цагийн хяналтаар одоо хянаж ажилладаг. Манай хэрэглэр бүлтгүүлдэг систем нь ерөнхийдөө онгоцны зүв буух зурвасны гол тэнхлэг болон босоо тэнхлэгийг заадаг станцуудтай. Байгаль орчин дээлтэй үр ашигтай системийг бий болгох, дэвшилтэд тоног төхөөрөмжөд хөрөнгө оруулах замаар ажиглалтын системийн үзүүлэлт болон найдвартай ажиллагааг сайжруулж Нислэгийн удирдгчийн ажлын ачааллыг бууруулах, нислэгийн аюулгүй ажиллагааг сайжруулах зорилгоор харилцаа холбооны боломжит бүх сувгийг ашиглан хэрэглэгчийн хэрэгцээ шаардлагыг хангаж, үр ашигтайгаар бүх төрлийн агарын хөлгийг
альч нөхцөлд чиглүүлэх навигацийн тоноглолыг ашигладаг байна. Буянтхан олон улсын экспо бодлын үндсэн зурвасын ажид зогсож байна. Энэхүү буянтхан олон улсын экспо бодлын үндсэн зурвас нь 3100 метрийн урттай. Манай навигацийн хэрэглэлээр болд үлдэх IS-420 системийг DME-415 системтэй хамтран одоо зохион байгуулсан байдаг. Энэхүү системийг зохион байгуулснаар агаарын хөлгийн нисгчд курсын радио төхөөлөгч нь болохоор зурвасын гол тэнхлэгийн мэдээллийг задаг бол гизатын радио төхөөлөгч нь зурвасын ихэнт одоо дугуй тавих цэгийн зөв гоцлтын үндсийн мэдээллийг өгдөг байгаа. Дэмэ 415 займж төхөөрөмж нь болохоор точ даун буюу агаарын хөлгийн дугуй тавих цэгийн одоо хүртлэх займ мэдээллийг өгснөөр агаарын хөлөг амжилттай газардаг. Одоо харанхуй ч юм уу эсвэл одоо онгоц одоо үүл манд орсон үед бол зорчигчдээ бол одоо энэ онгоц яаж одоо нисэх бодол дээр очих юм бол яаж одоо энэ агарын замаа олж нисэж чам болоо гэж бол бас эргэлзэж дотороо болсон ингээд бодож төчдөг. А тэгвэл үүний цаана бол навигацийн тоног төхөөрөмжүүд радио навигацийн радио долгион цацаргаж а тэр онгоцонд бол зүг чигийн зааж а Дивор Диме НДБ станцуудаар бол нисэх бодлын нэг ойртолтын нисэхийн журмаар бол нисэх бодлоо авчраад а наривчлалтай хамгийн сүүлийн канал одоо нисдэг одоо буултын систем буюу айл системээр аэропорт дээр бол аюулгүй газардаж газарддаг. За ингэж бол навигацийн үйлчлэгийг бол үзүүлдэг. А эдгээр том төхөөрөмжүүдийг одоо нэвтрүүлж байгаа хэрэгжүүлж байгаа олсууд маань олон улсын ашиглаж байгаа том төхөөрөмжүүдийг одоо өөрийн болгож эзэмшиж одоо үйл ажиллагаа одоо засвар арчлалд одоо үйл ажиллагааны босод талбарттай зүйлээ одоо бийтэн гардан гүйцэтгэх чадвартай болж байгаа албаны инженеритийн албаа навигац ажилтны албаны одоо инженеритийн ур чадвартай бас давхар албатай гэж үзэж байгаа. Иргэний нисхийн үндэсний төвийн инженерүүд орон нутгийн 27 олон улсын 2 байршилд сансрын виза систем болон шилэн кабелийн сүлжээг зохион байгуулж мэдээллийг тасралтгүй дамжуулж байна. Нисэх буудлын цаг агаарын мэдээ, хөөрөх буух зурвасын талаарх мэдээллийг нисхийн холбооны суурин системийн тусламжтайгаар хүлээн авч өндөр чанарын дуун дохоод хувирган агаарын хөлөгт хүргэдэг нь найдварчлалтыг хангах бас нэгэн үндсэн үзүүлэлт болдог байна. ADSP системийг Монгол улсад хэрэгжүүлснээр агарын хөлгүүдийг илүү найдварчлалтай, наривчлалтай илрүүлэх, харах бүрэн боломжтой болж байгаа. За, инженерийн шийдлийн хувьд бол ADSP технологи нь эдийн засгийн үр өгөөжийн хувьд маш өндөр үр өгөөжтэй. За, тэгээд энэ төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх явцдаа бид нэр судалгаа хийхэд Монгол улс дээр өнгөрч байгаа 100 онгоц тутмын 97.5% нь ADSP чадамжтай буюу ADSP технологиор мэдээлэлээ доошо тархан цацдаг. Тэгэхээр ашиглалтын зардал нь радио локатор ашигласнаасаа 10-аас 15 дахин хямд. Ийм мөртлөөсөө 97.5% ашигтүлийн коэффициенттэй гэсэн үг. Тэгээ энэгээр бол маш том давуу тал болж байгаа. Эдийн засгийн өрөө гэж маш сайтай ийм зүйлтэй. Олон улсын иргэний нисгийн байгууллагаас бол ерөнхийдөө зөвлөмж шаардлага тавьчихдаг. Тэр зөвлөмж шаардлагад нийцсэн агарын навигацийн үйлчлэгийг үзүүлэхийн гол зорилго болгодог. Тэгэхээр бол ер нь бол техник технологи шинжилгээ яг л тэр олон улсын иргэний нисгийн байгууллагын тавьсан шаардлагад нийцсэн том төхөөрөмжүүдийг л суурьлуулан ашигладаг гэсэн үг. За, Монгол улсад Монгол улсын агарын зар нислэг болж байгаа агарын хөлгүүдэд бол одоо навигацийн хураамж гэж төлөвлөдөг. Энэ хүн навигацийн хураамжийн гол их үүсвэр нь агарын навигацийн үйлчлэгээ буюу агарын навигацийн тоног төхөөрөмжүүдийн ашиглалт байдаг. Тэгэхээр бид нар бол навигацийн тоног төхөөрөмжүүдийн ашиглалт үйлчлэгийг сайжруулснаар бол агарын навигацийн орлого нэмэгдэх боломжтой болж байгаа гэсэн үг. Ажиглалтын үйлчлэгээнд тулгуурлаад агарын хөлгүүдийг ойр ойрхон ингээд нэвтрүүлэх боломж бүрдснээр ерөнхийдөө агарын хөлөг тус бүрээс авч байгаа үйлчлэгээний хураамж маань ер нь бол маш их хэмжээгээр нэмэгдэж байгаа. Энэ нь өөрөө улс орны эдийн засгт бас их төсөл төвлөрүүлэх мөнгөн дөнгөөрөө бас ач холбогдолтой ажил болж байгаа. За, ажилтны үйлчлэгээ нэвтрэхээс өмнө энэ нэвтрүүлэх онгоцны доо нэмэгдэхээс өмнөх үеэтэйгээ харьцуулах юм бол 3 дахин одоо
төсөв төлөвлөрүүлэх мөнгөн дүн болон агарын үйлгийн нэвтрэлт бол сайжирсан юм үр дүн гарсаа. Агарын навигацийн үйлчилгээний нисхийн салбарт оруулж байгаа бодиттой хөв нэмэр навигацийн үйлчилгээний хураамж нь иргэний нисхийн салбарын санхүүжилтийн гол их үүсвэрийг бүрдүүлж байдгаа тул тоног төхөөрөмж, технологийн шинчиллийг чанар, аюулгүй байдлын хувьд баталгаатай. Эдийн засгийн хувьд үр өгөөжтэй хийх нь энэ салбарын тэргүүлэх зорилтуудын нэг юм. Агарын навигацийн үйлчилгээнд ашиглаж байгаа гол мэдээлэл дамжуулах систем нь болохоор EFT нь бий юу? Агарын навигацийн мэдээлэл дамжуулах сүлжээ гэдэг юм төхөөрөмжийг 2007 онд анх шинжилгээ суурилгдсанаас хойш болохоор 16 жилийн дараа үүний дараагийн үеийн систем болох MHS гэдэг нислэг хөдөлгөөний удирдлагын төв хоорондын мэдээлэл дамжуулах системийг гэдэг бас ашиглалтанд оруулаад байна. За энэ системийг ашиглалтанд оруулсанаар болохоор өмнө нь зөвхөн нислэгийн мэдээллийг текст хэлбэрээр мэдээлэл солилцдог байсан бол одоо бол илүү их багтаамжтай мэдээллийг зураг юм уу, текст юм уу, IWX юм цагварын мэдээг их мэтлэн мэдээллүүдийг дамжуулах боломжтой шин системээр ашиглалтанд оруулаад бид нар үйл ажиллагаанд ашиглаад эхэлсэн юм байна. Манайх алсын удирдлагын хэд богино төлөвийн радио станцуудыг 2022-21 оноос 2022 оны хооронд шинжлэн суурилсан байгаа. Энэ ямар ач холбогдолтой юм гэхээр тухайн станцууд маань хуучраад шинжлэхээс өөр аргагүй байдалд орсон. Эннийхэн талаар бид нар судалгаа шинжилгээгээд ер нь ямар төвчний ямар хийц загвартай сүүлийн төвчлэл технологид юу юм гэсэн энэ инженерийн судалгаа хийгээд энэ станцууд дээр бүрэн техникийн тодролт боловсруулад эннийхэн дагуу авсан байгаа. Агаар газрын алсын удирдлагатай радио станцууд бүрэн шинжилгэгдсээр Монгол улсын агаарын зайд давхар бүрхэлтээс гадна нөөц давтамжийн бүрэн бүрхэлтийг үүсгэж туршилт шалгалтын журмаар одоо ажиллаж байна. За ингээд 2012 оноос хойш өдийг хүртэл Монгол улсад нийтдээ 15 газрын станцыг байршуулад байна. 15 газрын станц маань бүгдээрээ бие биенээсээ үл хамаарах хоёрлсон байдалтай. Би түрүүн хэлсэн иргэний нисгийн байгууллагын бүх юмнууд одоо найдвэржилт аюулгүй байдлыг дээд зэгт нь бол хангасан байхыг шаарддаг учраас за бүй биенээсээ үл хамаарах 15 газрын станцыг байршуулсан. За энэхүү 15 газрын станц маань нийтдээ Монгол улсыг 100% бүрхсэн бүрхэлтийг бий болгоод байна. За тэгээд энэ EDSP-г зүгээр ингээд сорилуулаад шууд ашиглацдаг юм биш те. Үүнийг бас үйлдвэрлэлт буюу нислэгийн хөдөлгөөний удирдлагад хэрэглэх нэвтрүүлэхэд бас бид нэр тодорхой үе шатуудыг давтуулсан. Үүнийгээ бол эхний ээлжинд бол EDSP-г үйлдвэрлэлт нэвтрүүлэхдээ 2016 онд нөхцөл байдлыг таньж мэдэх зарчмаар үйлдвэрлэлт нэвтрүүлж эхэлсэн. Дараа нь 2018 онд зайчлалыг хангахад агарын үйлгийн зайчлалыг хангахад иймэрхүү байдлаар ашигласан бол 21 оноос яг радио локатортойгоо ижил төвшөнд EDSP технологиг одоо ингээд нэвтрүүлээд ашиглаж ажиллаж байна. Ингэснээр агарын хөөрч байгаа агаарт хөөрч байгаа агарын хөлгүүдэд бид нэр бүгднгийн Монгол улс дээр өнгөрч байгаа бүх агаар хөлгүүдийг 100% харж удирдах бүрэн боломжтой болсон. Яг энэ ажиглалтын үйлчилгээ бол олон улсын хөгжлийн чиг хандлагатай бол манайх бол бүрэн нэг төвшөнд алхаж байгаа. За нэг төвшөнд алхахаас гадна зарим улс орнуудаас бол яг энэ EDSP технологиг мандатори буюу үйл ажиллагаанд хэрэгжүүлсэн улс орнуудынхаа төвшөнд бол бусдаасаа нэг алхам төрөнд яваа гэж хэлж байна. Манайх бол Зүүн Өмнөд Азийн улсуудад нэвтрүүлсэн хэдхэн улсын дараа бол манайх явж байна. За хятад улс Орос Японы улсууд EDSP-г яг энэ үйл ажиллагаанд нэвтрүүлээгүйгээр одоо ингээд ашиглаж байна. Тэгэхээр манайх бол цаашдын хөгжлийн чиг хандлагч гэсэн олон улсын хөгжлийн чиг хандлагтайгаа бол нэгэн төвшөнд алхаж байгаагаар бас давуу талтай. Иргэний нисхийн ерөнхий газраас агаар газрын холбооны алсын удирдлагатай радио станцуудыг анх 1997 онд нэвтрүүлсэн байдаг.
Үүнээс хойш техник технологийн дэвшлүүдийг тасралтгүй нэвтрүүлж ирсний үр дүнд өнөөдөр инженерийн шийдлээрээ хөрс зэрэгэлтэй бусад орнуудаас ч өмнө алхах боломжтой болжээ. За энэ систем нь болохоор VCS Voice Communication System боёо дуу холбооны зангилаа төхөөрөмж байгаа. За энэ маань 2023 оны 6 сараас ашиглалтанд авсан шинэ төхөөр шинэ hybrid буюу холимог систем байгаа. За холимог гэдэг нь болохоор IP болон analog технологиг хослуулж суйрлуулж чадсанаараа дэвшилтэд технологи болж чадсан. За энэ системэнд маань болохоор орон нутагт байгаа бүх алсын удирдлагатай радио станцууд маань холбогдоод нислэгийн удирдлагчийн ажлын байранд гарч ирснээр нислэгийн удирдлагч төвөөс тухайн районд байгаа радио холбоог ашиглан тухайн радио тухайн районд явж байгаа агаарын үйлчлэгтэй холбоо барих боломжтой болж байгаа. Нислэгийн үйлгийн удирдлагыг 2012 оны 8 сараас өмнө бол бид нэр процедурын удирдлага гэж нэрлэлсэн аргачлалаар явуулсан. Тухайн үед бол агаарын хөлгийн илтгэлд толгуурлан нислэгийн ажиллагаа хангасан зайшлан хангуулсан хөдөлгөөний удирдлага явуулдаг байсан бол 2012 оноос бид нар одоо энэ ажилтны удирдлагын технологи одоо том төхөөрөмж нэвтрснээр бид нар агаарын хөлгийн байрлалыг боддоор тодорхойлох тодорхойлж аюулгүй зайшлыг хангах боломж хүртсэн. За энэ нь болохоор одоо агаарын хөлгүүд хооронд бид нар баримтлалдаг байсан 15 минут буюу 150 км орчим зайчлалыг 30 км болгож багасгаж одоо Монгол улсын нутаг дэвсгэрийг дамжин өнгөрөх нислэгийн тоог нэмэгдүүлэх боломжийг бүрдүүлсэн. За баг энэ утгаараа бид нэр 2019 онд хамгийн хоригд нислэгээ авч жилд 123,000 орчим нислэг өнгөрүүлж ирсэн тохиолдол бий. За энэхүү ажлын байр маань манай хуучин ашиглаж байсан дуун холбоо зангилаа төхөөрөмжийн маань ажлын байр байгаа. За энэхүү системийг маань бидэд нөөцөндөө одоо хүртэл ашиглаж байгаа. Энэ маань болохоор 2023 оны 6 сард ашиглалтанд орсон дуу холбоо зангилаа төхөөрөмжийн маань ажлын байр байгаа. За тэр хэсэгт болохоор тухайн төхөөрөмжийн хянаж удирдах тохиргоо хийдэг хяналтын програм маань байгаа. За энэхүү програмыг ашиглаад шинээр радио үүсгэх, телефон карт үүсгэх, ажлын байр үүсгэх гих мэтчлэн бүх тохиргоог хийн. Мөн гэмтэл гарсан тохиолдолд хянадаг гэмтлийг тодорхойлж засварлахад ашигладаг юм хяналтын програм байгаа. IP технологид суурилуулсан радио станцууд, аналог технологиор суурилсан радио станцууд болон телефон утсуудыг дэмжиж ажиллах бүрэн боломжтой. Одоогийн байдлаар агаарын навигацийн үйлчилгээнд ашиглагдаж байгаа IP технологид суурилсан болон аналогд суурилсан алсын удирдлагатай хит богино долгионы радио станцуудыг бүрэн холбож дууссан бөгөөд хэвийн үйл ажиллагаанд оруулан ашиглаж эхэлжээ. За энэ технологийн шинжилэл нь болохоор олон улсын хэрэгжсэн байгууллага Капуу Global Air Navigation Plan тусгагдсан байдаг. За Аз Номхонтлын бүс болохоор CRO буюу нэгдсэн VPN сүлжээг Аз Номхонтлын бүсийн орнууд хоорондоо холбогдоод явж байгаа. За үүнтэй адилхан болохоор бид хэд болохоор Монгол улс дотроо газрын дамжуулах байгууллагын VPN сүлжээг рүү шилжүүлээд тоног төхөөрөмжүүдийг найдвартай ажиллагаа хангаад ажиллаж байна. За олон улсын төвчтэйгээ яг зэрэгцээ ажиллаж байгаа. Бид хэд болохоор яг тэр олон улсын Аз Номхонтлын бүсийн VPN сүлжээнд төвлөөр 23 оны 6 сард холбогдоод бүгд нэгтгэлд дардуулсан Бээжин нислэг удирдлагын төвтэй холбогдоод тест шалгалтуудыг хийцэн. 23 оны 12 сарын 2-ноос Хятад улстай албан ёсоор агаарын хөлгийн удирдлага шилжүүлэх AADC стандарт протоколыг одоо ашиглаж явж байна. Энэ бол Монгол улсын бас нэг хөгжил цаашдын чиг хандлагатай бас хөл нийлүүлж байгаагийн нэг тод жишээ гэж бодож байна. За агаар газрын холбооны радио станцууд маань 2021 оноос 2022 оны хооронд бүрэн шинжлэгдсэн. Энийхээ дагуу дамжих шугам нь бүгд IP интерфейстэй болсон болохоор одоо нэгэнтэй IP шугам технологиор явдаг бас болохоор манайх сансрын сүлжээг шинжлэхээс өөр аргагүй байдалд орсон. Тийм учраас бид нар сансрын сүлжээгээ өндөр түвшний модуляцтай тим систем рүү шилжүүлэхээс өөр аргагүй болсон. Мэдээж энэнийхэн дагуу бид нар судалгаа хийж ямар систем яаж ашиглах юуны зорилттой гэдгээс хамааруулаад сансрын IP технологид суурилсан ийм сүлжээгээр оруулж ирснээр дуун холбооны төхөөрөмж рүү шууд холбох бүрэн боломжтой болсон.
Тодруулбал төв төхөөрөмжийн үндсэн болон туслах модулууд нь бие биенийхээ нөөц болж ажиллах бөгөөд аль нэг модул дээр алдаа гарсан тохиолдолд шууд нөхөж ажиллах бүрэн боломжтой болсон байна. Сүүлийн үед манайх бол автомат хамааралтай ажиглалтын систем буюу ADSB системийг ашиглаж эхэлсэн байгаа. Энэ 2021 оноос эхлээд яг өмнөх радиолокаторынхаа станцтай яг уялдвал хамт газрын ADSB станцыг бол хамт ажиглаад эхэлсэн. Энэ нь болохоор илүү найдвартайгаар илүү бас өргөн буюу Монгол улсын нутаг дэвсгэрийн бүх хэмжээг бүх нутаг дэвсгэрээр явж байгаа агаарын хөлгийг харж удирдах боломжийг ерөнхийдөө боломжийг бий болгоо. ADSB системийг ерөнхийдөө сурлуул ажиллаж байгаа. За яг одоо Улаанбаатарт 12 цаг 46 минут болж байна. А яг тухайн үед бол Монгол улсын нутаг дэвсгэр дээр 10 гараа агаарын хөлөг нисэн өнгөрч байна. Яг эндээс тухайлбал харуулбал энэ агаарын хөлөг маа 917 метрийн өндөрт 753 км хурдтайгаа даарны агаарын хаалгаар гарахаар одоо яг ингэж манай системд бүртгэгдэн ингэж явж байна. Яг одоо энэ дэлгэцэн дээр бол одоо нийт 10 агаарын хөлөг байна. Агаарын 10 агаарын хөлөг маа хаана хаана явж байгаа яг ингээ энэ дээр бол гараж байна. Агаарын хөлгийн байршлын мэдээлэл гарахаас гадна агаарын хөлгийн хурд, өндөр энэ бүх тооцоолол бол гарна. Энэ тооцоололосоо шалтгаалаа манай систем нь өөрөө энэ хоёр агаарын хөлөг ойртгож гинөө ойртохгүй байна уу гэдэг бас одоо нөө санамжийн нислэгийн хөдөлгөөний үдирдэгчд бол ингээ бас мэддэгддэг ийм систем байна. Тодорхой байрлалдах ажиглалтын хоёрдогч радиолокаторуудыг агаарын зайд бүрхэл дүүсгэж нисхийн хөдөлгөөнийг удирдахад ашигладаг. Өөрөөр хэлбэл нисэх онгоц хаана, ямар өндөрт, ямар дуудлагаар нисч байна вэ гэдгийг тооцоолоод нислэгийн удирдагчийн өмнөх дэлгэцтэр гаргах боломжийг инженерүүд бүрдүүлсэн гэсэн үг. За энэ шийдлийг гаргахад бол зөвхөн одоо би яг манай салбарын өөрсдийн инженерийн ажилчид техникийн даалгавраас эхлүүлээ бүхнийг боловсруулад сүлжээний шийдэл ямар зохион байгуулалттай байх ингээд энэ бүгдийг бол бүгд өөрсдийн хүчээр хийж гүйцэтгсэн байгаа. За яг нэг тоног төөрөмж худалдаж авах зорилгох үе нь болохоор ковидын нөхцөл байдал ч юм уу тухайн үе жоохон бэрхшээлтэй тулгарч исэн боловч бид хэд л өөрсдийн хүчээр 2 сарын хугацаанд орон нутгийн Монгол улсын хэмжээнд 23 байршилд болохоор энэ сүлжээг зохион байгуулад тоног төөрөмжөөр зорилуулад ашиглалтанд авч оруулсан байгаа. Энэ системийг ашиглалтанд оруулсан нь болохоор газрын дамжуулалт боломжийн нэгэн сүлжээг ашиглалтанд оруулснаар за олон улсын иргэний эсгийн байгууллагад хүлээсэн нөгөө нэг төлөвлөгөөнд багтсан тоног төөрөмжөөр шинжилтүүдийг IP-аркагууд болон VCS системүүдийг хооронд нь холбох дамжуулах байгууламжийг нэгдүгээр бэлэн болгож байгаа. За энэ дамжуулах байгууламж үүгээр орон нутгад шинээр суулгагдсан радио IP станцууд болон одоо төв сөрлөгдсөн тоног төөрөмж хоорондоо ямарч холбогдох боломжгүй байсан. За энэ боломжтой нөхцөл байдлыг нэгдүгээр тангасан. Хоёрдугаар нь болохоор илүү их мэдээллийг бол дамжих боломжоор хангаж өгч байгаа. Энэ системийг олсноор нөгөө төрөөсөн шугам ашигладаг байсан системээсээ бол илүү 3-4 дахин их багтаамжтай мэдээллийг тэр сүлжээгээр дамжуулах боломжтой болчих гэж байгаа. За манай инженеруудын хувьд бол маш чадварчж өөрсдөө бүх төсөл хөтөлбөрүүдэд төлөвлөдөг, худалдаа авалт хийдэг, мөн суурилуулалт өөрсдийн хүчээр хийж цаашдын ашиглалт үйлчлэгийг бол өндөр түвшинд авч явдаг болсон байна. Цаашид бид нар одоо энэ шинээр суурилуулсан тоног төхөөрөмжүүд одоо нутагшуулан агарын навигацийн үйлчлэгийн найдвартай байдлыг одоо ханган одоо бидний зорилттой бол 99% хүргэн гэсэн зорилт тавь ажилладаг. Тэр зорилттой хүрэхийг л хичээн ажиллана. Монгол улсын агаарын зайд үндсэн нөөц радио давтамжийн давхар бүрхэлтийг зохион байгуулж агаарын хөлөг болон нислэгийн хөдөлгөөн удирдлагын төв хоорондын радио холбооны үйлчлэгийг үзүүлж байгаа Монгол инженерүүд олон улсын иргэний эсгийн салбарт тодорхой хэмжээнд үнэлэгдэж эдийн засгийн үр өгөөжийг дээшлүүлсэн технологийн шийдлүүдийг гарган ажил хэрэг болгож чаджээ. Энэ системийг нэвтрүүлж ашигласнаар Монгол улсын хэмжээнд агаарын хөлөг нислэгийн аюулгүй байдал, найдвартай ажиллагаа, бэлэн байдалд чөлөөтэй өнгөрөх болцоог бүрэн хангасан байгаа. За Монгол улсын газар зүйн онцлогоос хамаарат Хятад болон Европын холбооны улс руу нисэж байгаа гол хамгийн ашигтай агаарын зам трассын дагуу бол бас манай улс байдгаараа нэг онцлогтой
үүнээсээ хамаарат Монгол улстай гөр өнгөрч байгаа маш олон онцнуудыг бид нэр навигацийн буюу ажиглалтын үйлчлэгээ үзүүлэх юм үйлчлэгээ үзүүлдэг. За тэгэхээр энэ үйлчлэгээнүүдэд бид нэр хэр өндөр түвшинд хөгжлийн чиг хандлагатай уялдуулна. Төдий ч нэгээр Монгол улсыг энэ агарын аюулгүй агарын замыг гадны авиа компаниуд нисэх одоо компаниуд маань илүү сонгох нөхцөл нь гол шалгуур үзүүлэлт болдог. Тэгэхээр Монгол улс бол хөгжлийн чиг хандлага байнга нэвтрүүл олон улсын чиг хандлагатай одоо ингээд нэг төвшөнд барих түүнийг илүү гарсан ийм үйлчлэгийг үзүүлэхийг л одоо зорж ажиллаж байна. Үүний нэг жишээ нь бол сая 2022 онд бид нэр агарын замынхаа одоо замынхаа одоо чиглэлийг PBN буюу шууд шулуун хамгийн дөт замыг одоо ингээд бүх агарын замуудаа тийм болгож шинчилсэн. Энэ шинчлэх гол хүчин зүйл нь бол ажиглалтын үйлчлэгээ байсан. Тэгэхээр ажиглалтын үйлчлэгээ нэвтрүүлж гин гэдэг маань агарын замыг илүү дөт богино болгож гин. Агарын зам дөт богино болно гэдэг маань илүү олон нисэх онгоцны одоо энэ агарын замыг сонгох авиа компаниуд манах их сонгох гол хүчин зүйл үзүүлэлт болж байгаа. Монгол улсын агарын орон зайд нислэг үйлдэж байгаа агарын хөлөгт навигацийн үйлчлэгээ үзүүлэх техник технологийн шийдлүүдийг та бүхэндээ хүргэлээ. Агарын хөлөг зорсон газартаа хүрч аюулгүй буулт хийхэд инженерүүдийн үүрэг оролцоо ямар чухал вэ гэдгийг харуулахыг бид зорьсон юм а. Та бүхэнд сонирхолтой байсан гэдэгт найдаж байна.